Нэгэнбэ ангийн гэрэлтэй ээж бай. Манай хүүхэд өнөөдөр өсгөлийн баяраа тэмдэглээд, тэгээд богинохон хугацаанд маш их зүйлийг сурсан байна. Тэгээд өсгөлийн баярт нь оролцоод сэтгэл аягүй өндөр байна. Тэгээд ЖЭД сургуулийн IPC хөтөлбөр болоод хичээлээс гадуурх үйл ажиллагаанууд нь бас аягүй их таалагддаг. Тэгээд тиймдээ ч энэ сургуулийг сонгосон байгаа. Тэгээд сургуулийнхаа захирал болоод ангийн багш Арнаа багшдаа баярлалаа. Би нэгэн А ангийн эрхсэн аав байна. Хүүгийнхаа өсгөлийн баярт ирсэнд их баяртай байна. Тэгээ хүүгийнхаа хүүхдүүдийнхаа найзуудынхаа ангийнх нь бүх хүүхдүүдийн ирээдүйн сурах хөтөлбөрт өндөр амжилт хүсье. За, хүүхдүүдэд маань үсэг заасан, тоо заасан, ирээдүйн боловсролд нь чухал хувь нэмэр оруулж байгаа багш нартаа баярлалаа гэж хэлье. За, өнөөдөр ингээд ЖЭД сургуулийн 2006 2026 оны 1 А ангийн манай Номин сувгийн охин төгсөж байна. За, энэ сургуульд сураад маш сайхан, багш нартаа маш их баярлалаа. За, ингээд өнөөдөр бүх төгсөж байгаа хүүхдүүддээ баярын мэнд хүргэе. ЖЭД сургуулийн хамт олон багш нартаа баярын мэнд хүргэе. Баярлалаа. Hi, my name is Zia Cohn. I'm here to watch ESU's ABC graduation, and I just want to say that I loved it. It was very inspirational, and I'm so proud of ESU and watching all the kids and how much they have grown over the past years. I have loved it. Hello, everybody. Today is my ABC graduation. When I was getting the gifts, it was so cool. Like, there were so many gifts. The teddy bear was like so cute. Today's ABC graduation was so good, and my brother's 1A and I'm 3B, and we are little jits, and we are same as the school JIT. And it was so good. My brother is so too can't talk, so I'm talking instead of him. Би нэгэн Б ангид сурдаг. Би өнөөдөр бэлэг авсан, бага ангийн багшдаа баярлалаа. За, өнөөдөр эрдмийн баяраа хийж байгаа бяцхан шавь нартаа юуны түрүүнд баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч ирж байгаа эцэг эхчүүддээ бас баярлалаа. Бид нар богинохон хугацаанд А үсгээ үзэж тоо бодож сураад түүнийхээ хажуугаар Кембрижийн хичээлээр англи хэлийг үзэж бас англи цагаан толгойгоо үзэж дууссаны баярыг давхар тэмдэглэж байгаадаа маш их баяртай байна. Хүүхдүүд минь энэ хугацаанд уйгагүй хөдөлмөрлөж маш их нүр хичээлийн ард гарсандаа хүүхдүүдийнхээ өмнөөс багш би ч гэсэн баяртай байна. Цаашдынх нь хичээл сурлаганд улам их амжилтыг хүсэн ерөөе. Сайн байцгаана уу? Би нэгийн Б ангийн анги удирдсан багш Арнаа байна. Өнөөдөр бидний маш гоё баярт мөч болж байна. Эрдмийн баяраа бид хэд тэмдэглэж байна. 9 сарын 1-ээс хүүхдүүд маань элсэн орж А-гаас Я үсэг хүртэл сурж Кембрийн хичээлийн мөн ABC үсгээр сурсны баяраа ийнхүү тэмдэглэж дуслаа. Хүүхдүүдийнхаа ирээдүйн амьдралд нь судлах хөдөлмөрийн амжилт хүсээд хүүхдүүддээ хайртай шүү багш нь гэж хэлээд эцэг эхчүүд болон багш нар маань маш их хичээсний эцэст ийнхүү өнөөдрийн үйл ажиллагаанд хүрлээ. Хүүхдүүддээ цаашдын ажиллагаанд амжилт хүсье. Баярлалаа.